За энэ эцний өдөр мэндийг хүргэе. Сайхан амсцгааж байна уу? За замыг хүлээсэн хүмүүс зөндөө байгаа хаа. Тэгээ би ч юм уус сайхан дулаахан дэлгэр сайхан зам болоосаа гэж бас хүсэн хүлээж байгаа. Хэдий тийм ч бас амархан болохгүй байна тий. Бас ахрын цаг дуусаагүй юм шиг тийм мэдрэмж их төржин. Гэхдээ энэ бүхэн бизнес байгаа учраас энд одоо санаа зовх зүйл бол байхгүй. Сайхан цаг ирж байгаа. Тэгээ өрн цаг ирсэн байна. Талархи. За өнөөдрийн хүртэл хамтдаа дэлгэцээр хийсний үгийг шинтэн сонсож тэр үгийг амьдралдаа хэрэгжүүлэх одоо хэрэгжүүлэхээр бичиж авч тэмдэглэж бас хэрэгжүүлж үр шимээ намталж өнөөдрийн хүртэл хамт байсан та нартай маш их баярлалаа гэж хэлмээр байна. За өнгөрсөн удаад бид нар хамтдаа бурхны нэрийн талаар манай таван ахлагч маань ярьсан тийм ээ. Бурхны нэрийн тухай ярьсан. Одоо 3 4 дэх өдөр өглөө болгоо 1 дэх өдөр 2 дэх өдөр болгоны өдөр 19 цагаас Бурхны 15 одоо нэрээр дамжуулж түүнийг таньж мэдэх одоо энэ Библийн сургалтыг явуулж байгаа. Тэгээ та бас хамрагдаж байгаа гэдэгт итгэлтэй. За мен түүний өмнөөс нэр Бурхан нэрийн ухааны талаар хөө яагаад нэрийн ухааныг тэгж хүсэмжилдэг юм бэ? Гэсэн үндэ бол бурхны хүсэж байгаа зүйл бол та нар нэгэн байгаараа гэсэн. Нэгэн ухааны ирээдүйг хайгаараа тэр чамд олдох болно гэж хэлсэн байна. Тэгээд тэр нэгэн ухааны хайх юм бол олдоод зогсохгүй үнэхээр танад хэрэгтэй тэр бүх зүйлийг хангаж өгөх болно гэсэн байна. Тэгээд үнэхээр гайхамшигтай биш гэж юу? Тэгээд тийм нэгэн эзний талаар бүгд өнгөрсөн одоо цагуудад өнгөрсөн эзний өдрүүдэд хуваалцаад өнөөдрийг хүссэн байна. За хамт харин өнөөдөр энэ цагт бүгдээ хамтдаа бахын одоо яг та оншдгүү гэдэг юм асуултанд бас хүмүүс их ордог штэ. Бас юм асуултыг бас хүмүүс асуудаг. Буршин магадгүй хүмүүс асуужсан байж болдгоо өөрсөс асуудаг байж бас бол асуудаг байсан байж бас болох юм. Асуужч байгаа хүн байж болох юм. За мөн та яг ямар юм бэ? Та ямар одоо дүрдөвчтэй юм бэ гэдэг ч юм уу. За мөн та хин бэ яг тий? Та надад өөрийгөө илэрхийлж харуулач. Яг нэг мэнш та надад нэг цараа харуулач гэдэг. Нэг нэг цараа харчихвал таних гээд байгаа юм шиг тийм байдалд одоо мэнш бас орж ирсэн байгаа. Тэгээд харамсалтай нь мэншигийн хариулт нь бурхан хэлэхдээ чи намайг харах боломж байхгүй гэж хэлсэн. Яг нэг би байхгүй гэж хэлсэн байгаа. Маш арийн гэдэг юм бүр арийн. Одоо тансаг ариун юутай ч зүйлшгүй одоо тийм одоо ямар ч үеийн шигүү тийм нэгэн гэдгээ бахан илчилж илэрхийлж хэлээд тэгээд нэрээ харуулах боломжгүй харин түүний араас нь Мойше харах боломжууд эзэн өгсөн байдаг. За тэгэхээр бүгдээрээ хамтдаа энэ бүх зүйлс ингээд бүгдийг нь бацах юм бол та хаангийн хин бэ гэдэг одоо энэ сэдвийн доор өнөөдрийн үгийг үзэх болно. 1900-ийн оны ихэр цэвэгт болсон үйл явдал хамтдаа цэгийн албанд датагтаад явж исэн шинэ цэргүүд машины дэвшин дээрээс за бүгдээрээ өстө очоод өстө бууж өгөхгүй шүү нэг баг болоо шүү хамт шүү өстө хаан цэргүүдэд өстө үзүүлээд өгнө гэд. Тэгээ явсан байна л та. Тэгээ ангийн очсон, цэргийн ангийн хашаанд бууцгаалсан, бүгднийг жигсаагаад нэг өрөөгөө авчирсан, бүгднийх нь үсийг нь хоссон, нөгөө эгэлжигийн ховцоод, ховцыг нь бүгднийг солиод, цэрэг ногоон нөгөө цэрэг ховцыг өмсгөөд, за ингээд хэсэг хугацааны дараа бүгднийгээр ингээд одоо талбай дээр чигсгэлсэн байгаа. Тэгээ яг тэр үед нөгөө бэби нэг танихгүй болоод тийм ээ бүр нөгөө машин дээр ярьжсэн хүмүүс нь хаана байна гэж баахан адилхан хөвцтэй баахан адилхан хамтсан толготой хүмүүс олцсон чинь нөгөө хэрэгжсэн яг ингээд талаарчсан байдаг. Тэгээ нэг зэрэг тэгсэн байдаа нэг зэрэг дээр хоёулаа юм дээр дэвшин дээр унтчихсэн гэжтэй машины дэвшин дээр чи нэг юм гэсэн чинь үгүй би чамайг танихгүй юм байна гэж хэлсэн. Яг үүнтэй адилхан бид нар чигсэн бусны таньж мэдхээр тийм ээ нэг шиг тэмүүлж байна. Бид үнэхээр аль болохоор итгэж ахан дүүснэрийг өнөөдрийн мэдээс сурсан, эзнээс хүлээж авсан, мөн эзэнтэй харилцаж түүгээр дамжуулж бас үнэхээр зүг сэтгэлдээ ойлгосон, амьдралдаа хэрэгжүүлж байсан тэр гайхамшигтай зүйлс эзний бидний төгсөн үгсийг мөн тэр гайхамшигтай зүйлсүүдийг одоо хүмүүст хуваалцах хүсэж байна. Захийн эзэн цөөр тэгээд мөн
Бид ямар боломж байна? Мөн жижиг бүлгүүдээр хуваагдаад, бид хуваагдаад, бид үнэхээр энэ цаг мөчийг гэсэн энэ цэнтэйгээр үнэлэмжийг нь авдахгүй өрөөнийг хүртэл ирсэн байгаа даа. Маш их талархаж байгаа. Энэ бүгдийн цаана бидэнд хүч болсон эзэн бүх алдар нь байх болтугай гэж хэлмээр байна. За, энгийн хамттай өнөөдөр өргөн төлөө залбирцгаая. Эзэн минь танд баярлалаа. Таныг хүндэтгэн мөргөх хамтын мөргөлийн цаг ирсэн байна. Бид үгээ тань магтаалыг өргөлөө. Өнөөхөө магтаалаар дамжуулан та алдар шиж таны цог чоглон үнэхээр бидний дээр туссан гэдэгт итгэлт үгсвэнэ. Бид танд итгэж байна. Танд хилчилж байна. Танд руу хандан залбирч байна. Таны дотор бухимдлын амьдралыг эрхэмлэж амьдарч явж байна. Эзэн та үнэхээр өнөөдрийн үгээр дамжуулан бид эцэгчүүдэн болгож өгөөч. Бидний сэтгэлийг цэвэрлэж, бидний оюун бодлыг саруул болгооч. Бидний харц цэгийг тод болгож өгөөч эзэн минь. Есүсийн нэрээр залбирнгуулаа. Амен. За, ингээд бүгд өнөөдрийн эсний үгийг хамтдаа уншийе. Матай номын 25-ын 24-25-ыг тань уншиж өгөө. За, бүгдээрээ библийг гаргаад хамтдаа уншаад яваасай гэж бодож байна. Миний талант авсан нь ирж эзэн би таны төрөлөөр газраас хадаж авдаг цацаагийн газраас хураадаг хатуу хүн гэдгийг мэднэ. Би айсан тул явж таны талантыг газар явуучихсан хад таних энэ байна гэв гэсэн байна. Энэ байна гэв. За, тэгэхээр нөгөө талантын тухай сургаалц зөвлөлийг Иесус энд одоо хэлсэн байна. За, юутай холбож хэлсэн бэ гэхээр энд одоо хэлсэн зүйлийн одоо нэг хүний хүүгийн залрал буюу бурхны одоо хоёр дахь ирэлтийн талаар тийм ээ, бурхан хоёр дахь удаа ирж ирэх юм бол өгсөн амьд бүхнийг шүүх яг тэр тухай Иесус одоо яг энэ газар дэлхий дээр байх үедээ илүүх яах нь бидэрт танилцах үүднээс. Тэгээд тийм ээ. Тэгэхээр миний хаотаж аваас хөөсөн байгаа би одоо нэлээ идэв өдөр бас би жаахан тэг хөтөл зүйл бас дараад нэг ажилтнаа юу нэг газар үүсэх бас ажил байсан юм аа. Тэгээд тийш явж болж байгаа таны төрөөд 3 4 өдөр халуураа тэг өнөөдөр гайгүй болоод ингэ сууж байгаа шүү. За, тэгээд би зүгээр яа. Тэгээд нөгөө миний хоолоо бас их сонир сонсогдож байгаа хаа. За, тэгээд Матай номын 25-24-25 дугаар хэсгийг бол Иесус тэр үеийн хүмүүст хэлэхдээ хүний хүү дахин ирэх болно гэдэгтэй холбоотойгоор энэ талантын тухай ирсэн. Энэ талантыг гурван хүнд яг гэсэн гажил адилхан шалтгаанаар адилхан болзолтой яг адилхан нөхцөл байдал өгсөн байна. Яг адилхан цаг үед амьдарч байгаа адилхан одоо нэг улсад байгаа адилхан одоо нийгмийн одоо нөлөөлөлч юм уу, нийгмийн одоо тийм давхар янз бүрийн төрлүүд зүйл байж байгаа. Өнөөдөр бид нар ч гэсэн яг адилхан өгсөн гэсэн үг. Тэрнээс чи залуу чи харин илүү би чамд айлын илүү нөлөө орчинд байгаа болохоор чамаа ингэсэн юм байхгүй. Яг энэ гурван байл бол яг адилхан нөхцөл байдал адилхан одоо тийм талаа одоо юу даалгавруудыг авсан яг адилхан шалтгааныг одоо авсан шалтгааны дагуу энэ талантуудыг хүлээж авсан байна. Гэхдээ энэ талантыг өгөхдөө яасан бэ гэхээр чадварын дагуу тэр талантуудыг өгсөн гэж байдаг. За, чадвар байж үүж тэр талант. Бид нар зөндөө бас ингээд гайхаад байдаг. Талант хэлэхээр чи таланттай юм чи ингээд чи талантынхаа дагуу ингээрэй гэж тэгдэг л дээ. Гэхдээ яг тэр нь холбоотой байж болох юм. Өнгөрсөн зүйлийнхээ дагуу чи хандаач гэсэн санаа бас байж болох юм л да. Тэгэхээр тэр зүйлийнхэн дагуу эзэн хүмүүст яах нь ингээд талантуудыг өгдөг. Чи ийм чадвартай учраас чамд ийм талант өгөө. Маа чамд 20 пункт. За, чамд үнхээр 10 пункт. За, чамд 1 пункт гэдэг ч юм уу тий. За, ингээд тар хувааж өгсөн мө. Тэгээ хувааж өгж байгаа шалтгаан нь үнхээр тэр юм шиг чадрын дагуу байж. Чадрын дагуу. За, хамгийн энэ бүгд саяны өссөн хэсэгтэй бол нэг талант авсан эцэст одоо тэр баасын тухай онцгой өнөөдөр дүрстгэж байгаа юм л та. Нэг талант авсан бол. За, нэг нь хэд бол хоёул үржүүлсэн. Хаанчлыг үржүүлнэ гэж яг юу юм бэ гэдгийг Иесус өөрөө бухныг хаанчлал бол нэгтгүүл биш үржигдэхүүн гэж хэлсэн гэдэг.
1 2 2 4 2 4 8 гэсэн зарчмаар яаж энэ зөвлөж байгаа вэ гэхээр нөгөө цааш нь төгөөг хүмүүс нь бусдад заах чадвартай итгэмжтэй тийм хүмүүс байдаг учраас үржил боломжтой. Хэрэв ичгүй би нэг хүн одоо хоёлаа боллоо. Хоёлаа болсон нэг юм нь цааш нь үржих чадваргүй хүн байх юм бол маш их цаг алдаж ингэж байдаг санаа явж байгаа л да. Гэхдээ зөв бол тохиолдно. Дандаа ингэж бид нар төвшөө явах боломжгүй шүү дээ. Тохиолдно. А гэхдээ дараа нь хоёлаа байл гурлаа болж болно. Гурлаа байж байгаа нөгөө нэг хүн арай илүү цаашаа заах чадвартай итгэмжтэй. Одоо энэ бичигсэн дагуул өрөөд байна л да. Тийм юм байвал тэр хүн цаашаа явах нь дахиад 2-ыг 4-ыг 4-ыг 6-8 8-ыг 10-ыг 16-аас гэдэг юм ингээд явах цаашаа бас боломж байна. Тэгээд энэ нь бол үржигдэх үү гэсэн санаа явж байгаа юм л да. А нөгөө хэд мэнэ нөгөө эхний хоёр бол хоёул ингээд үржигдсэн. Хоёрын тийм ээ 5 талаан давснаар 24 гээд. За энэ гонт болвол үржиг үү? Яг үү байсан бэ? Тэ үржиг. За энэ дээр муу нэг талаа давсан үйлч эзэн би таны тариал өгөө газараас хадаж авдаг цацаагийн газараас хураадаг хатгийн гэдгийг мэдвэ гэсэн. Би айсны тул явж таны талантыг газар нуучихсан хар таны хэн байна гэв гэсэн. За тэгэхээр энэ боолууд ямар боол байна вэ гэхээр өөрийнхөө эзний үн чанарыг өөрийнхөө эзний хэмдээ гэдгийг таниагүй тийм болов. Танайгүй болов. Энэ бол тодорхойлсон байна. Өөрийнхөө эзнийг, өөрийнхөө эзнийг нь өөрийнхөө тодорхойлсон. Та маш хатуу. Тэр та өөрийнхөө танайгүй газраас хурааж авдаг маш хатуу хүн гэж, эхнийхээ нь хатуу хүн гэж тодорхойлсон байна. Дараагийнхээ нь та айлддаг учраас би танаас айлддаг учраас гээд хоёр дахь нэгээр тодорхойлсон байна. Тэ тодорхойлсон. Өнөөдрийн Христэд итгэвч гэж дуудагдж байгаа өөрийгөө тэгж хүлээмшүүлж байгаа тэр хүмүүс яг Бурхныг хэр таньж мэдж байгаа бол эсвэл өөрсдийнхөө оюун санааныхаа зүгээр дүрсийн дотор нэг нь Бурхныг бүтээгээд тэгээд түүнд Иесус гэж нэр өгөөд тэрийг авч байгаа болов. Ингэж явах боломж маш хангалттай байна л да хүмүүс. Нэг багшийн хувьд бол нэг хотод илтгэл тавихаар ирсэн бурхны талаар сургаал заахаар ирсэн нэгэн пастор хүн байж. Тэгээ онгоцны буудал дээр очих газараа очиод онгоцны буудал дээр хүлээж сууж төр зур амсгийгээ сууж байх үед тэр семинарт оролцох гээд ирсэн нэгэн эмэгтэй түүнийг таниад хажууд нь суугаад юм ярилцсагач. Харин нөгөө өнгөртэй илүү давмгаалж яриад өөрийнхөө бурханд итгэдэг тухай бурхны талаарх ойлголтуудаа хуваалцсан. Маш их хуваалцж ярьсан. Харин нөгөө бурхны хөө сонсож сонсож сууж байгаа юу ч хэлсэн бэхээр өнгөртэй гэсэн. Аа гэж та тэр залуу харж байна уу гэсэн. Айл тэр цагаан сууж байгаа тэр залуу гэсэн. Оо харж байна харж байна. Тэр залуу цагаан хоолтой, замдаа ногоон хоол иддэг. Тэр залуу бол одоо дэлхийн аврагын бодибилдингийн одоо дэлхийн аврагт оролцохоор өдөрт 3 цаг бэлтгэл хийдэг. Тэр үнэхээр хянамгай, тэр үнэхээр өөрийнхөө үнэхээр өөрсдөө бүрэн дүрэн итгэлтэй эмгэгтэй. Аа. Тэр цагаан ногоон эмгэгтэй харж байгаач өөрөөс нь бараг нэг 14 гаруй эмгэгтэй байгаа биз. Аа тийм байна. Тэр эмгэгтэй тэр ингээд эхнэрээ болгоод авсан шүү дээ. Эхнэр нь болохгүй. Тэгээд үнэхээр энэ амьдралаа маш сайнэр хараад өндөө явж байгаа залуу байгаа. Бид нөгөө юмтай гайхсан юм. Би ч одоо сая дөнгөж бурхны тухай, өөрийнхөө гэрчлэг ч юм уу, бурхны бурхны хинбэр гэдгийг ойлгодог тухайгаа юм үнтэй хаваацаа сууж итэл яагаад энэ пастор хүн гид тэр хөндлөнгийн гомд хүний тухай асууад эхлэв гэж бодоод нэг гайхсан шинжтэй харж ирсэн байна. Тэнийг бол нөгөө юмтай асуусан байдаг. Аа тэг тэгвэл энэ залуу яаж ингэ сайн таньдаг, мэддэг юм бэ гэсэн. Тэний би мэдгүй гэдгсэн байна. Оо та бүр тандын юм уу гэсэн чинь үгүй л дээ гэсэн байна. Оо тэгээд та яаж юм хүнийг ингэж итгэлтэй энэ хүний талаар надад ярьж өгч чадж байна гэсэн чинь би тэр хүний энэ залуугүй яа тийм байхаа гэж би итгэж байгаамаа гэж хэлсэн. Тэгэж хэлээд нөгөө юмхтэйд нөгөө
Хочин пастор юм нь юу гэж хэлсэн бэхээр уучлаарай юм шүү дээ. Та сайн надад бурхны тухай ярьлаа. Гэтэ та худлаа ярьсан. Та бурхныг таньдгүй юм байна. Таны гэрчлэл худлаа байсан. Би үнэхээр үнийг мэдчихэв. Та яг би тань тэр залуугийн тухай ингэж тэр залууг би сайн танихгүй юм өртлөө. Би итгэлтэй тэгж ярьж байгаа шиг та бурхны тухай тэгж надад ярьж өглөө. Та өөрийнхөө оюун бодолд, өөрийнхөө оюун бодол дотор төсөөллөөрөө нэгэн бурхныг бүтээгээд түүндээ Иесус хэлснээр өгөөд тэгээ түүний хадагуу та амьдрч байсан байна. Эмэгтэй тань нэг зүйлийг хэлээ. Хэрэв та бурхны тухай бурхныг буруу таньж мэдэх юм бол дотоод ойлгох юм бол түүний бүрэн гүйж таньхын төлөө явахгүй бол та яг энэ байгаараа байсаар амьдралаа дуусгах болно гэж хэлсэн. Тэгэхээр бурхныг таньж мэднэ гэдэг нь бол өнөөдөр бидэнд таньдах маш чухал асуудлуудын нэг. Та бурхныг таньдаг уу гэж. Та бурхныг таньдаг уу? Таны итгэдэг бурхан хэн бэ? Таны итгэдэг бурхан хэн бэ? Бид бас харах юм бол бурхныг танихгүй байсан бурхны талаа ярьдаг хүмүүстлөө жинхэнэ бурхнаа танихгүй байсан нэгэн бичлэгийн тухай гардаг тэр нь фарисей бүлгийнхэн байдаг. Фарисей бүлгийнхэн. Тэд нар яасан гэж фарисей бүлгийнхэн бол үнэхээр цуглаанаа тасалдаг уу? Фарисей бүлгийнхэн ямар байсан бэ гэхээр тэд бол үнэхээр мацаг байдлыг үнэхээр өөр ингэ төлөвлөгөө гаргаж байгаа бараг мацаг байдал чаддаг. Тэд үнэхээр фарисей бүлгийнхэн гудамжинд ч бай, хаан ч бай, хүнтэй хүнгүй ямар ч хазаа үнэхээр шуу залбирдаг юм шиг залбирлаа гэх гар юм. Ой фарисей бүлгийнхэн бас ямар юм шиг юм бэ? Библийн Торын гэж хэлэгддэг эхний 5 номын хаанаас нь ч ишилж хэлж чаддаг тийм юм шиг байсан. Хамгийн өмчтэй тэдний өмнө зогсож байгаа бурхны хүү Иесусийг тэд танаагүй. Бид танаагүй. Эндээс тэнд юу хэлэх хүсэж байгаа вэ гэхээр та интернетээр зөвхөн сургаал сонсоод та захийн ертөнцөөр янз бүрийн гэрчлэлийн тухай сонсоод зарим видеоны хэсгүүдийг тэндээс олж уншаад захмаар дамжуулан Магдалины дуу сонсоод эсвэл ямар нэгэн ном сэтгүүл дээрээс бахны талаар бичсэн зүйлсийг олж уншаад ингэснээр та Бурхныг бүрэн түрүү таних боломжгүй шүү гэдгийг танд энэ цагт хэлхийг хүсэж байна. Бурхан юу ч хэлсэн бэхээр өөрийгөө би бол амьдын бурхан гэж хэлсэн байна. Тэр бурхан өөрийгөө би амьдын бурхан, би амьд олшигч гэж байгаа юм бол тэр амьд харилцааг өөрийн хүмүүсээс хүсэх нь гарцааг. Хэрэв танд та бурхантай амьд харилцаа үгүй юм бол Босод бүх зүйлс ямар ч утгагүй байх болно. Зөвхөн хоосон мэдлэг болоод өнгөрнө гэсэн үг. Тэгэхээр өнөөдрийн сургаалын сэдэв бол та хаанхан хин бэ гэдэг юм сэдэвтэй байна. Та хаанхан хин бэ гэдэг сэдэв. Мөн шийдсэн бидний Би үнээр таныг эзэн эзэн гэж дууддаг байсан тэгтэл та намайг танихгүй гэж хэлсэн. Гэхдээ би бичээстэй байж идэг тийм тухай. Тэгээд эзэн эзэн гэж дуудсан болов уу? Харин миний эцгийн хүчлийг гүйцэтгүүлж байгаа тэр нэг юм бол миний хүү юм аа гэж хэлсэн. Та үнсэхгүй байгаа хүмүүсийг хараад гайхдаг уу? Яг бах байтгаараа нөгөө айн шарилсан уур уцаар хэвээр байгаа хүмүүсийг хараа гарахтгүй. Гайхах шалтгаан байхгүй. Хэрэв бид бурхныг таних юм бол хэрэв бид бурхныг танихаар ирмэлцэх юм бол бурхныг танихаар ирэнг хайх юм бол үнэхээр байнга зүйл сэтгэлээ уудлан түүний өмнө Та хэн юм бэ? Я хэн шиг? Сайн байдгийн эйч хэн шиг?
яг тийм юм юм штэ. Эсвэл мэнэсэн шиг та юу юм харилцаач гэж бага тийм нэг юм ихтэй. Маш хэцүү амьдралуудыг тоолсон, маш хэцүү хүнд хэцүү нухчааг даван тоолсон тэдгээр хүмүүс итгэлийн баатрууд гэж бичгдэж үлдсэн байдаг. Тэд бидэнтэй адилхан хүмүүс байсан. Тэд гайхамшигтай өөр тийм бидний юу гэдэг одоо ичлийн оронд амьдарч байгаа чи тийм хүмүүс байгаагүй. Гадуур хүлдэж байсан тийм ээ. Тэд үүхээр хүнд хэцүү өвчтэй болж байсан. Хүнд хэцүү амьдралыг туулж байсан, ганцаардж байсан, хаягдж байсан. Гэхдээ тэд бурхныг олсон. Бурхан тэдэнд өөрийгөө илчилсэн баг. Тэгвэл танд бурхныг бурхантай амьд харилцаа тогтоох давуу чанарыг харуулъя. Гэхдээ энэ төрөнд та бүх залхуураараа гэдгийг хэлмээр байна. Таны ажил төрөл, сургууль боловсрал, өдөр тутмын амьдралыг тань хөвшил чухал байж болох юм. Гэхдээ та тэдгээр ахуй гэж хэлэгдэж байгаа тэр цаг хугацаанд бурхныг таньж мэдэх жаахан ч ихсэн орон зайг оруулчаасай, оруулаасай гэдгийг хүсэж байгаамаа. Бүгд залхуур цаг зориулахаас өөрөөр бурхныг таних боломжгүй. Майкл Жордан сагсан бөмбөгийн агуу тамирчин байна. Тэгээд тэр Чикаго Булс гэдэг багт 6 удаагийн үндэсний сагсан бөмбөгийн авраг болж исэн. 6 удаа авраг болсон баг байгаа. За тиймээс асуусан байна. Жордан. Таны амжилт юунаас эхэлдэг юм бэ гэж хэлсэн. Гэтэл тэр хүн Жордан миний тасалжуулагч Чикаго Булс багийн тасалжуулагч Фил Джексонэр Джексон гуйгээр би өөрийнхөө амжилтын амжилтыг тодорхойлох боломжгүй маа гэж хэлсэн. Тэгээд би түүнийг таних гэж хэлсэн. Би түүнийг таних гэсэн. Фил Джексон тасалжуулагчаас асуусан байна. Та Майкл хэр мэдэх вэ? Майкл ямар хүн бэ гэж. Би Майклыг сайн мэднэ. Тэр юу түүний нэг удаагийн тоглолтонд 69 оноо авсан бэ гэдгийг тэр мэддэг гэж хэлсэн байна. Тэр мэддэг гэж хэлсэн. Тэгэхээр маш ойм цаг хугацааг хамтдаа өнгөрүүлсний эцэст би нэг таньдаг шиг та бүхнийг үнэхээр танихын тулд тийм хэмжээний цаг хугацааг та өнгөрүүлсэн байх шээ. Хүмүүс хоорондоо танилцж илүү дотн таньж мэддэг хүртэл бол ойролцоогоор 4000 орчим цаг өнгөрөх хэрэгтэй гэж судлаачид хэлсэн байна. 4000 орчим цаг. За мөн ингээд эхтэй эмэгтэй хоёр хоорондоо уулзаж учирч илүү бие биенээ танихын тулд 6000 цаг орчим зарцуулсан байх нь зохистой гэж хэлсэн. Эхний бол тухайн хүн хинбэ гэдэг бараг харцаараа хараа таних хэмжээнд болно болох боломжтой гэдгийг судлаач гаргасан. Хэрэгжээ тийм юм бол бид бурхныг танихад бидний өдөр бүр гаргаж байгаа бурхны танихын төлөө гаргаж байгаа тэр цаг нь хэн хангалттай байгаа. Эцэссэс бид нар өдний өнгөрсөн өдрүүдэд бид нар юу ярилцаж байсан бэ гэхээр бурхны хэрэгтэй нэгэн ухаан бий гэж хэлсэн байдаг. Тэгэхээр миний ухааны cool issue дэж талсан. Тэгээд миний ухааны сэнийхүү бод бодлог муугаас үхээр бодлог муу юмтлуудыг үгүй ядах юмаа гэж хэлсэн. Энгийн бод миний ухаан та байна гэсэн тэр санаа хэлж өгсөн тийм. Бидний өвийн физикт хуучин гэрээний эхлэл номдор Яковын одоо амьдралын тухай яригддаг. Яков тэр үед бол хор хэлсэн тийм одоо зүйлийг хийдэг тийм ээ. Өөрийнхөө ах Исавыг хуурдаг, эцэг Исака хуурдаг. Тэр үед Яков бол би бүгд
Бага би ялчлаа гэж бодож ирсэн. Би амжилтлаа гэж бодсон. Харин эцэст нь яг юу болж харсан бэ гэхээр би өөрөө би өөрөө юу өөрийгөө мэхэлсэн байна гэдгийг олж харсан. Өөрөө өөрийгөө мэхэлсэн байна гэдгийг олж харсан. Би ахыгийн мэхэлчлээ, ахыгийн мэхэлчлээ. Тэгээд би харин амжилт авчлаа гэж бодсон. Яг нь эцэст нь 20 жилийн дараа 20 жилийн дараа хүн хөдлөмөр ирсэнийхээ дараа тэр би өөрийгөө мэхэлсэн байна гэдгийг мэддэг. Яг ингэж сэтгэлдээ бууж өгөх юм үед Бахан Яаков дээр ирж чи Бетел рүү яв гэж хэлдэг. Би танд энэ шиг яагаад ярьж байгаа вэ гэхээр Яаков Бурхныг таньж мэдэхгүй байх үедээ хий байсан тэр Бурхныг таньж мэдэх Бид босон гол шалтгаан нь юу байсан бэ гэхээр тэр дарамсал байсан байна. Тэр өөрийгөө олж таньж мэдсэн. Тэр бусны дагахыг хүссэн, тэр дагсныхаа дараа бусны ард түмний дагалд болсон. Тэр сэтгэлийн тэр гисэж байгаа тэр зүрх сэтгэлийн гисэж байгааг бухан мэдээд Яаков Одоо чи битэл яа гэсэн. Тэр битэл идэх газар нь ямар газар вэ гэхээр анх Исаага хуурж исэн тэр газар нь байгаа. Чи тэр газар очиод надад дахил өргөөрөө гэж хэлсэн. Тэгээд ингэж явж байхдаа Яаков битэл дээр явж байх үедээ Артемио ер нь одоо зараал үйлдэл хамт явж исэн бүх бараг боловч хүмүүсээ ус гатлалчаад байж исэн орой болсон. Тэгээд яг тэр үед нь бүрхий болох үед нэгэн хүн ирээд Яаковтай барилддаг. Үрцэд цаах болох үе үртэл барилдах үед нэг хүн Яаков чи намайг тайвч намайг юмуул гэж хэлдэг. Бид Яаковын анаас юу гардаг вэхээр та намайг ерөнхийс нааш тавихгүй гэж хэлсэн бай. Та намайг ерөнхийс нааш тавихгүй. Яг чиний зөвхөн хүн Яаковс асуу чиний нэрийг хин гэдэг үгээр намайг Яаков гэж хэлэхэд Энэ өдрөөс эхлээд чамаг Яаковс дотгүй Израиль болон Бухантай нэр тулснаар гэдэг нэрийг өгсөн байна. Яг тэгээд нэг хэл хүнд ч гэсэн Яаков тавиггүй. Тани хий гэдэг үг гэж асуу. Чи яа нөгөө хүн чи яагаад миний нэрийг дахин дахин асуугаад байна вэ? Би чамаг юуч вэ гэж хэлсэн байх. Яаков юу юм болсон бэ? Яаку цагийн эртэд ахыгөө хуурч чаддаг, аавыгөө хуурч чаддаг гэсэн өөрөө өөрөө мэдсэнд ороод маш их хүнд хүчээр ажил үе хөдлөмөр эрхэлж амьдраад тэмцсэн үед тэр эзэнлэн эргэж тэрс зүйл шидэл өөрчлөгдөж яг тэгсний дараа түүний амьдрал юу болсныг өнөөдөр харж болно. Яаку бурхныг ирж тэр юрийг ирж Тэр юугцэн гэж бодсон чи хараагцсан мэт амьдралаар амьдэрсэн харин эргээд харсан чинь яах нь одоо би юрэлийг ирэх ёстой гэсэн тэр сэтгэлийг дээр бүрэн дүр мэдчихсэн байна. Тиймээс тэр намайг юрэг өгч гэж хэлсэн байна. Тэр юрэг тэр үед Яаковын түнх рүү нөгөө хүн зохиж Яаков хазаа болсон байна. Тэр нь болохоор бурхны тэмдэг гэж хүмүүсээс ярьдаг. Бурхны эзэмшлих гэж хүмүүс ярьдаг. Энэ Яаковын амьдралаас бүгдээ яг юу гэж хоёр өнөөдрийн сэдвтэй холбоотой, өнөөдрийн сургаалтай холбоотой юу сурч болох вэ гэхээр яг л тэгж зурж таныг би таних хүртлээ та надад өөрийгөө үнэхээр өдөр бүр илчлэх хүртэлч та намайг ерөнх хүртэл би таныг ерөнх хайх болно гэсэн тийм санаа таныг таньж мэдхийг хүсэж байна. Таны ерөөл ямар байдгийг би харахыг хүсэж байна. Би өөрийн амьдрал дээр яг тийм сэтгэлээр хандаж байгаа тийм амиг харилцаг тогтоохыг хичээж хүсэж байгаа тэр нэг нь бурханд хэрэгтэй. Тэгэхээр ахトゥугаа танд нэг л чухал зүйлийг хэлье. Та бурхны өмнө өдөр бүр очихдоо та намайг ерөөгөөч та миний сэтгэлийг уудлаач би хин бэ та хин бэ гэдгийг таниулаач
ийм сэтгэл, ийм зүрх сэтгэлийг та түүний өмнө гаргаж, та өөрийн амьдралд хийсэн зүйлсийг гэмшил зогсдоо үржимс гаргахын төлөө түүний өмнө суугаач. Таны мөдөнд харагдаж байгаа амьдрал хуурамч шүү. Таны мөдөнд харагдаж байгаа энэ бүх амьдрал болж өнгөрч байгаа зүйлс бүгд алга болж болно. Хүн өдрөөс энэ миний амьдрал бишээс юм байна гэдгийг ойлгодук. Гэж би бүрэн итгэж байна. Яг тийм би өөрөө амьдрах гэсэн болохгүй юм учраас нэгэнт явах болсон бол явахаас гээд явж байгаа. Энэ дуусах учраас хамгийн нандин зөвхөндөө нандинх миний энэ хорлоод байгаад хамгийн үнэтэй эрдэнэс болсон миний шинжийг өдөр бүр та хайж таньж мэдхийн төлөө түүнээс жинхэнэсийн ерөнхийн төлөө амьдраасаа би хүсэж байна. Нэг боол руу бүгд эргээд очив. Тэр бол эцэг би таны тариалгүй газраас хадаж авдаг, цацаагүй газраас хураадаг хатуу хүн гэдгийг мэдэн. Би айсны тулд явж таны талантыг газар нуучихсан хар таны хэн байна гэж хэлсэн тэр гурдах бол бурхны хамгийн чанарыг өөрийнхөө эзнийг хинбэ гэдгийг таныг үгээс болж тэр өөрийнхөө бодол дотор, өөрийнхөө толгой дотор оюун бодолтой төсөөлсөн тэр эзний эзэнт хариуцнараа харин үрдэл үзүүлснээрээ тэр алдсан. Ингээд яг тэгж хэлж байгаач л хэлсэн шигээ өөрөө эргүүлээд шитгэлд ундаг байна. Есүс эзэн таныг ирэх болтугай. Тантай хамт байх болтугай. Таны өргөлж эзэнний хайр өршөөл нэгүсэл таны зүрхэнд мэдрэгдтэл таныг нэмж чуга гэдгийг харуулж байх болтугай. Бурхан тантай хамт талахх болтугай. Есүс эзэн алдарч болтугай. Амен. Баярлалаа.